Утга дээр байгаа ямар нэг А векторын хувьд энэ урт нь x1, энэ урт нь y1 байвал энэ векторын координатыг ингэж тэмдэглэж болно. Эсвэл ингэж тэмдэглэж болно. Эсвэл ингэж тэмдэглэж болдог. Энэ нь бол энэ векторыг илэрхийлж байгаа гэсэн үг. Энэ нь бол энэ векторыг илэрхийлж байгаа гэсэн үг. За векторыг ямар нэгэн тоогоор үржүүлэх юм бол жишээлх юм бол А векторыг k-гаар үржүүлэх юм бол координат тулгыг нь k-гаар үржүүлнэ. Энэ бол энэ тэмдэглэгээ ясаар ийм. За тэр тэмдэглэгээ ясаар бол ингэж үржүүлж болно. За тэгвэл А-ны координаттай Б-ны координаттай векторууд байх юм бол хоёр векторыг нэмэхдээ шууд харгалзах координатуудын хооронд нэмээд ингэж олж болно. За мэдээж хоёр векторыг хасах юм бол харгалзах координатуудын хооронд гисч болдгоо. За энийг векторуудын нүдийг 3-4 болон параллелограммын дүрмээр нь зурж үзэж байгаад шалгаж болно. За ингэж жишээ авъя. Энэ векторын координатыг бол энэ векторын координатыг олохын тулд эхлээд А-га 3-аар үржүүлэх хэрэгтэй. 3А гэдэг бол координат тулгыг нь 3-аар үржүүлнэ. Ийм бол. За Б-гээ 2-оор үржүүлэх юм бол ийм бол. За энэ хоёрын векторыг нэмэхийн тулд энд заасан ясаар харгалзах координатуудын хооронд нэмнэ. 3 дээр хасах 4-ийг нэмээд 1 болно. 9 дээр 8-ыг нэмээд 17 болно гэсэн үг. Ийм хоёр вектор өгсөн байг. Тэгвэл энэ вектор тодорхойлъё. За энэ бичиглэлийн хувьд шууд x-ийн оронд энийг орлуулад y-ийн хооронд энийг орлуулж чиж. За ингээ хаалтуудаа задлаад эмгтвэл ийм болно. Төсөөтэй гişүүдийг эмгтвэл ийм вектор гарч ирнэ гэсэн.